Зүгээр. Тэврэх дуртай хүн байх шиг байна тий. Чам тэгвэл энийг Үгүй юу юм. Хятад хэл бол Аа тэг ярина. Хятадаар Ямар эвгүй юм бэ? Ямар шүлэг гэдгээс газар дээр ингээд хайлаад өгдөг цас байна. Хятадаар бол шүлэг авч үзээгүй юм байна. Тэр ингээ нэг машины нөгөө холын асаачихсан гэдэг шиг яг нүдэн тийм те бүр ингээд. Гэхдээ надтай бас арай ч тийм алим малим тийм чин сэрлийн цэгмэг яриаг байхгүй юу. Би асаагаас асуусан байхгүй юу, чи яг яагаад над дээр тийм хийсэн гэсэн чинь миний өмнө нэг date хийсэн юм байна. Хэн гэдгийг Амраатай гэлүү. Тэгээд нэг ерөөсөө юм яриагүй. Тэгэл за ер нь ярих хэрэгтэй юм байна гээл зүгээр шууд над руу. Жоо нормал юм ярьж болдгоо байх юм байх гэж бодсон юм шиг. Сайн гей мэн идэхээс жоо илүү байсан гоо. Ер нь бол шал өөр төвшинд сэтгэл явж байгаа. Сайн уу гэснээр шууд цацаж байна. Мэндийн зөрөөг бол. Гэхдээ ер нь аймар гоё character гэж одоо бодоход. Тэр ч гэсэн тийм байна. Гэ би яг яагаад ингээ хонгорлоо ороод ингээ бүр яг ингээ бүр ингээ мишээгээд яг ингээд инээсэглээд байсан юм би ерөөсөө ингээ Мэдэхгүй гэж хэлэх юм шиг үү. Яагаад тэгсэн мэдэхгүй байх гэж байгаа юм шиг үү. Хүн лүүгээ бүр ингээ аймар инээдтэй байсан гэхгүй. Өөрийгөө харж нэг юм жоохон cringe лээд.